Эё юу вэ цаана тийжээ байна. За тэгэхээр өнөөдрийн бичлэг хэлхээс өмнө та бүхэнд хүргэх нэг бяцхан зарлалын чанартай мэдээлэл байна. За тэр нь юу гэхээр Чичат Монголиа гэх нь Discord серверт би та бүхнийг орохыг урьж байна. За тэгээд яагаад энэ серверт ингээд орохыг урьж байгаа юм бэ гэхээр надад ерөнхийдөө энэ сервер бол маш ихээр таалагдж байгаа. Тэгээд энэ сервер нь яадаг сервер юм гэхээр ер нь л зүгээр ингээд хүмүүс хоорондоо нийлээд ивент үзэхэд хоорондоо зүгээр л чөлөөт яриа өрнүүлж болдог ийм Discord сервер байгаа. Гэртээ үүдэж байгаа бол тэг, гэртээ хийцүү байгаа бол ийш орж ирээд найзтай болж болно, хүмүүстэй юм ярьж болно, мэдлэг хуваалцж болж гээ. А бас энэ чат гээд энэ сервер маань 7 хоногийн болгон ингээд өдрөөр өдрөлгүүд буюу ивент үзэхэд байгаа. За жишээ нь гэх юм бол 7 хоногийн бүтэн санд подкаст болдог. Одоо ирэх 7 хоногийн биш, энэ 7 хоногийн бүтэн санд болохоор одоо манай та бүхний сайн мэдих Алмаз Movie Guide Алма ихч мань оролцох гэж байгаа. За тэгээд нэг тиймэрхүү байна. Тийм болохоор ийшээ бүүнөр орж ирээд гоё цагийг зугаатай өнгөрүүлцгээе гэж тийж нүрж байгаамаа. За тэгээд энэ юуны Discord-ны линк нь доор description хэсэгт болон comment хэсэгт байгаа. Тэр шиг дарж ороод орох боломжтой байгаа шүү. Ямар нэгэн Discord хаяг байхгүй бол Discord хаяг өөртөө нээгээрэй. Тийм хэцүү зүйл биш байгаа шүү. За тэгээд өнөөдрийнхөө бичлэрүүгээ орцгаая. Hey yo, you it's on guys, TJ Ben. За тэгэхээр өнөөдрийнхөө бичлэгээр хэдүүлээ хаус слипер тоглоом үргэлжлүүлэн тоглох болно. Тэгээд ямар ч гэсэн өнөөдөр хэдүүлээ эпизод 4-ийг хэлүүлэх чинь тэгээд эпизод 3-ын стрим хэлбэрээр орчихсан байгаа. Тэгээд стрим дундаа жоохон төгсгөл хэсэг дээр тасраад хоёр салцсан. Тэгээд та нэг ойлгож байгаа гэж найдаж байна. Миний буруу асуулаагүй. Тэгээд ямар ч гэсэн эпизод 3 дээр хэдүүлээ бол ер нь жоохон фармдаж мөнгө олох хэрэгтэйсэн болохоор би стримээр явцсан. Тэгээд ямарсан тодорхой хэмжээний мөнгөтэй болцсон байгаа. Тэгээд өмнөх стрим дээр хэлсэн бас одоо ч гэсэн хэлжээ. Дийлэнх хүмүүс намайг 100-аас 200 мянган долларт багтаагаад хаус авсан дээрээ гэж хэлсэн. Тийм болохоор би олонхийнхоо саналыг дагаад явж байгаа. Зарим хүмүүс бас тэг хамгийн үнэтэй байшингийн аав идэр гэж хэлсэн. Тэгээд ерөнхийдөө дийлэнх хувь нь одоо дийлэнхээр 80% нь 100-аас 200 мянган долларт байшин аваарай гэсэн би өнөөдөр биелэл болно. За тэгээд өнөөдрийнхөө сонирхолтой нэг хаус флиприн бичлэргээ орцгаая. Заг тэгэхээр манай гэр бүлэл угаасаа амар гоё болцсон. Надад л амар таалагдаад байгаа жижигэн л хоос сан маань давчилт мөвчил тээ. Нойл мэйл ардаа яг хуучин ямар байлаа. Энэ байшаар толиглис тацвал айгүй гоё болсон. Хуучныйд бол та нар санаж байгаа эпизод 1-ийг үзээгүй л ороод үзээрэй. Аас бидрийг тээ. Гэхдээ хаалгаар ордод юу ухтлаа. Одоо бидрийг юу ухтж байна. Манай галтгаагүй тэрээс болоод тэр яг. Заг одоо миний карманд Кармач яг таг дансанд 91 мянган доллар байна. За өнөөдөр хэдүүлээ хит хит ажил хийгээд ер нь бол миний тоочгилж байгаа байшин гэвэл би энэ байшин юм уу? Энэ байшингийн өнгө надад таалагдах байгаа. Тэгэхээр ганц хүнд энэ хангалттай болов гэж бодож байна. Энийг авахар энэ надад өнгө таалагдах байна. Энэ болохоор арай жижиг. Тэгэхээр би энийг авахар болж байна. Тодорхой нь бол надад хамаагүй угаасаа би бол янзлаад цэгцэлчин. За тэгэхээр өнөөдрийнхөө ажил руу орцгаая. За надад банкны ажил байна. Kindergarten, house to fresh. За зэтрэ одоо аль нь хамгийн миний хийсэн ажлууд энд байна. Аль нь хамгийн их мөнгө юм бол тэгш. За хамгийн доороос нэг хэлээ банкны ажил хийх гэдэг чи та. Заг house дээр ирсэн. Ер нь бол тунд ажиггүй аасан. Доторхон нь бол цэвэрхэ дэжүү шүү. Надад бол банкер лгоо яаж ордог юм бэ тэгээд. Өнгө шүд гарчтай юм уу? А энэ үр орд юм байна. Банкер гэхэл манай хүмүүс ойлгохгүй юм бол одоо орогдох байр юм даа. За хогнуудын хаян хогнуудын асна гэж байна. Тэгээд дараа нь цэвэрлэн гэж байна. Day wall тэр нь одоо юу юм болоо мэдэхгүй юм байна. Ямар ч mount гэдэг байсаа toilet, shower, sink гэдэг юмнуудыг шинээр ойтрим шууд хайчих юм шүү дээ. Тэдний шинээр зөвлөх юм байна. За окей. Ийшээ орж болох юм аа. А энд бас нэг юм хэрэгтэй гэж хэлэхдээ энд ийм ажил хэрэгтэй. Оо ямар том банкерт юм бэ. Энэ үрэ аавар гар дэрдэ. Оо. Оо. Цадарай. За окей. Хэлэлцээ хэдүүлээ тийм олон их цаг багхгүй. Оо энэ wine бол ууд юм байна. За шинэ ажил. See all dirt on the minimap. За ингэх юм бол хэдүүлээ нөгөө ажлыг бас тээ 100% та хийх юу нэг хэсэг багт бодож байна.
За бүх хогнуудын нь бол бас л одоо цэвэрлэн цэвэрлэхээс өмнө нэг хэдийн зарах хэрэгтэй юм шиг байна. Garage shelf гэдэг нь одоо энэ хоёр тавир гэдэг юм. Тэгээд энэ steel garage shelf гэдэг нь бас нэг л нэг горыг гурал ингэ зарах юм байна. Зарах чийж юу устгах юм байна. Тэгээд би бол юу гэж энтрийн яахгүй. Эдрийн үлдээгээд ингээд айнаа дэ цаа. Айнчэнс бол байхгүй. Энийг окей. Энчэнс болохоор энийг окей. За, за одоо цэвэрлэгээ. За, энэ мини мап дээр бүх юг хардаг болсон чи амар гойлчлаа. За одоо ерөнхийдөө бол маш цэвэрхэн болсон. Надад ерөөдөө дөрвөн өрөө байгаа юм байна. За хамгийн эхлээд энэчээс эхлэе. Ханыг цагаан өнгөөр будгийнэ. За. Буднаа. White нугаас энд байж. A few moments later. Зя бодолт бол болсон. Одоо бол мэрэгчлэн бодлоо. За энэ тийм нэг хідэн нэг хідэн ч юу нэлээ юм уу давж хийх юм байна. За хамгийн эхлээд modern kitchen cabinet үүтэ sink ending нэ. Modern бүлэгтэй kitchen ending. За энийг гэж юм хан цагаан юм ширэн цагаан өнгөөр дагж бол дээр байх. Бас гайгүй хөөрх цэмтгэрээ. За дараа нь four burner gas stove гэнэ. Аа, хей. За, энийг энэ дээр тавьчихна штэ. Воо. За, gas cylinder. Gas cylinder. Аа, gas юм. За, окей. За. Modern hanging cabinet гэнэ. Ханнас өлөгдөг гэжтэй. Аа тийм хаа. За энэ л болсон. Хаасан гэж. За энийг дахиад цагаан өнгөөр. Зэр бодод болчлоо одоо. Одоо надад нэг first aid kit. За болсон. Энэ рүү болсон. Next. За энэ дөрөв. Ханы бодно. Тэгээ нэг хоёр хэдийн марш тавих юм байна. Окей. За ханы эхлээ бодчих гээсэн. За одоо level up хийх хэрэгтэй. Yes. За одоо. За 3 ханыг зэрэг боддог болов уу? 20% less message болох уу? Хортон. 75% бордо энэ зүгчээ байна. Оо, хамаа бордо юм байна уу? 12 seconds later. За болсон. Bed with dry. Шүгэтэй. Шүгэтэй. Ора. За, ийм юм. Аа, бас хөрхө. Бас хөрхө. Хөрхө. Энэ цагааныг л авна уу гэсэн. Тэнгүүтээ энэ болно да, тий. За, off. Бат майны хоёрыг хостэс юм шиг. За, яаж ингэ тавьчихаар яа хаалга гоож тэгэхээр энэ болонд өнгө хоёр хүний ор. Nice. Nice. The hanging shelf.
бас ингэж тавьж болд юм. Энэ бэс тах уу? Ат. За дээр доорлогоос ажилла хамаама. За энэ өрөө болсон. Next. За энэ өрөөд ч нэлээ хэлхийг юмтай байна. А пүгэ чи юм уу тэт юм. Toilet. А shower sink гурыг үсэрчээ. Zapta water heater. No. The chest of drawers. Chest of drawers. No, no. Toilet paper holder. The aim of that. I'm not going to do that. No, it's just. Энийг би өдөж байгаа юм шиг энд цаад бидсэн гот энэ төлөнд цаа. Харил мухай хэдэлээ. Гэтэ зүгүр зүгүр. Үгүйсэн. Үгүйсэн намайг шалхахаас өмнө эхлээд нүгөөчтэй. Тэгээ дараа шалгаж. Toilet paper. 2 hours later. За гээд. Цяк байшин хөглөж өгдөө 99 хувтад дуслаа. Зя. Хэдүүлгийн дансны мөнгө одоо 101 мянган болсон байна. Цяк дагны төр дараач ажил. Ямар удаа ажил хийсэн юм саяных. За, kindergarten гэдэг нь яа гэвэл. За тэгэхээр хэдэн жил ингээд ер нь сургуульд ингээд багшаар ажиллаа. Тэгээд ер нь бол ингээд юм билдинг авахд бол хангалттай хэмжээний мөнгө цуглуулцаан гэж байна. Аа тэгээд би юм lonely kindergarten kindergarten болмор байгаа юм байна. Тэгээд was used to office before. За office-ийг би одоо kinder болох гэдэг юм биш үү? Before so there's a lot of за ер нь бол маш их юм яах юм бэ да. За тэгээд одоо бүх одоо тавилгануудыг яан эвдэрх юмнуудыг янзлансан. Окей, окей, окей. Ийм офис аа мэн. Which office би нэг одоо гээд цэцэрлэг маягийн болох гэж байна. Энэ ажил надад их мөнгө л өгөх гэсэн дээр дэ. Йоо, миний мэпиг ата. Oh shit. Энийг би цэцэрлэг болох гэдэг юм нэг. За. Мист хийлээ. Гэлцэлээ. Ямар ч хогийн төгөөд, хогийн төгөөд. Оо, энэ нарда энэ нэвтэрц. За, энэ янзлан би бол янзлдаг. Зяо. Хогнуудын төгөөд төгөөд. Чи. Аа, ээ. Ева Тарсэй. 2 hours later. Энэ бас яцөө энэ удаа хамаг ундаандаа согтоод энэ хамаг юуг нь нэвтэж тийм байш. Хар нэвтэж тийм байш. Shit. Яаж яах вэ? Ямар их өрөөд юм бэ? За одоо зарах ажилдаа орцгоё. Энийг зараад. Окей. Интернет. Энэ нөрөөс
Энийг зарах юм байна. Энд чинээс строй. За энийг бол цэвэрлэх юм байна. Өөр юм зарах юм байна уу? Өөр ч зарах юм байхгүй юм шүү дээ, тийм ээ. За окей. За одоо тэгвэл газ цэвэрлэчихье. За цэвэрлэгээ юу болцсон байна. А энд бас алдаад байгаа юм биш тийм ус ин ингээд гэс янцлчих. Тэгвэл энэ ингээд бас наалдаалах. Зай найс. Тэгвэл завар сэрүүдэн саруулаад очиё. Миний тоостер гэжтэй хог л цанаа дараа. Заваа юм бая. Тоглоомд хүртэл яхаар энэ заваа мэд юм байна. A few moments later. Хамаг паар нэвтэрчсэн. Зингээд биш тий хааны бодо цанхын ажилчад гэж юм дээс жаамаа да цэвэрлэгийн ажиллуул ингээд бас жаамаа. За цэвэрлэгийн дангаараа 70,000 доллар болчих. Тэгэхээр би энэсээс аваа бас тий. Гол битээ ба. Мөнгөлтөө холно. Зэг энэгүй л цахим гүнээс нь эхлэл явчих гэж энд бол тавар радиатор хэрэгтэй. Гэт за энэ өрөө ингээд болсон. За дарааны өрөө. За энэ дээр эхлээд энэ өвсөрч үзэг юм байна. Air conditioner. Air conditioner. Оо ямар үдэв таарах юм болох юм лээ. Йоо ямар гэж юм шиг болцсон. За болцсон. За mountable narrow. А хөшиг юм уу? Хан манайч цолтой ам шууд танд хавс. Секота а bookcase call. Stand that heavy green and pistachio green. За хоёр төрлийн грин авч байна. Heavy green авч байна. Pistachio green гэдэг юм. Хоёр ноо нэг бол ослон ослон бодож хожигн жаран. Ботаг үг галзуулдаг байсан. За баса. За энэ зүйл нэг бүрэнс цай. Бод ашигласан бодгоо заарандаа. Зак дараа энэ ойлыг. За шалын цэмтлэг нь байна, ханы цэмтлэг нь байна. Orange Wall Street. Тэнгүүтэй. А мусик крамик. Юу бота сефект. Сефия момент. Окей, за ингээд. Нөр багт болгох. За шалын болохоор крамик тайз орж. Ин. За. Шаллаг плаадах бол үнэхээр ийц юм билээ. За энэ дотор бол хамаагүй юм байна. А хамаатай байсан юм байна.
тийм үү вобч гэдэг нь. Бэчара энийг надаар зарлах гээд байна уу? Тэгснэ буцаагаар шинэ солиллуулна. Энэ муу хаалтсан гээд надаар солиллуулчих жоомоо те. Toilet fit. За за. Яхаа яхаа. Яхаа яхаа. Би чаднаа ч. За болсон. Одоо хана. За. Гайс тэгэд энэ дээр нэг хэсэг тутцсан. Энэ дээр нь би ямар амт ингээ өөрөнгө тавьчлаа. Үгүй эхлээд шинэ бүл шинэ юг авах гээд байна. Эхлээд нэг ингээ зараад за карт энэ ерөнхийдөө ингээ болцсон. За одоо энийг болвол флорин бол тэрүүгээр. Флорин бол оранж юу гэдэг надад энд байгаа. Энийгээр пилтаж болох юм байна. За пилтаны ажил болсон. Одоо энийг болохоор heavy, bright, bright peach and velvety peach гэнэ. A few moments later. За, за болсон. Амар сонь нэг сонь болчлаа. Гэтэ эдрийн өгсөн л энэ. За, картер болсон. Одоо энэ өрөө чинь болоог байгаа. Энэ өрөө болоог. Юу дахиад зөнд өрөөнөд биш гэс. За, гялцлана. Та нар ч яг хурдан хурдан ороод гэрсэн. Надад бол нэлийн их юм болж байна. Pipe. Ripe. Хийж гинэ. And sun yellow. Энэ өрөө бүр амар сайн бол бүр шал өөр эрсдэс өнгөт потайчлаа. Гэтэ нартаа энэ дээр ингээд аант гэж байгаа байхгүй юу? Оор гэсэн бол яг хоо энэ хоёрын нэгээр нь бууданд аант гэхэлэр энэ хоёроор хоёулаа гарын буудахаас өөр арга байхгүй. Тэгэхээр одоо эсвэл эдгээр надаар ингээд нэг юу болгож хийх гэжсэн байх одоо ингээд нэг нэгээр нээлжлээд ингээд би бол мэдээж тэгж хийж яах. Юу болго би нөгөө хоёр хоёроор нь бууддаг болохоор хадлаа гэд ингээд хийжлээ. За одоо софа гранейт гинэ. Та зинч жоох оранж дүүгдэг юм байх гэх юм болов. За энд нь явчна. За, за тавьсан. За, small shoe cabinet гэнэ. Гутлын cabinet байцаа. Shoe. Shoe. Энэс 8 шиг гинэ. What? За болсон. Энэ рүү болсон мэт болсон. Зүг зүг байсан. За коридор болсон. За энд нэг өрөө. За иш хийлээ да. За. Хана бодъё. Spring grass гэнэ. Өвчөй. Цинхэр болох шиг тэгвэл Монгол улсын төрийн талбар шаардна. Тэр. Төрийн талбар шиг бас хэлтэж тач. Аа, Монгол үндэстний өрөө. Аа. Yes. Зак болсон. За одоо та маунтэбл нар сертэн курт курт нэг ч юм уу
гүшдэг гүшгөө ногоон гүшдэг юм. Хаана хэлээ? Би ч бас өгсөрнөө. За тэгэхээр нэг энд нь л жоохон улавтрик. Зэ ата данда явах юм үзсэн байна. Whiteboard. Гимхүү болголоо. Зяк, миний өрөөг болохоор шалын ямар ч гэсэн ногоон өнгөтэй юу гараа. Керамик таскли. Айна. Дүгэрэгэд. Болчихсон. За одоо ханыг болохоор Grey Square Green хоёрыг хайлах юм байна. Grey Square мөн Square байна. Энэ айна. Тол аим хурд идвэлсэн. Зяк ингэж болчлоо. Хоёр өнгө хойлох хэстэйсэн гэтээ нэгвээр нь дүрчихээр болчт юм байна. Тэгээд ямар ч юм цайвар юу гэдгээр дүрч. Нүгд нүс олдохгүйсэн юм чинь. Энэ зарчих уу? Зарчих та. Галцоохон дот ийм сандлаар ямар өвлийг ихе зам байна гэж байна. За энэ болсон. За коридор бол болцсон байгаа. Энэ өрөө болцсон байгаа. Энэ өрөө болцсон байгаа. За next одоо нөт 2 энэ өрөө гяла. А энийг болгоц те. А энд нэг өрөө байна. Би ч үрсэнгий. Болгоц өрөөнүүдийн хаалыг хаагаад энэ ч орж ирдэг. Яс орж ирдэг хаалга. За энэ өрөө бол болчлоо. Энэ өрөө. Энэ өрөө. Энэ болцсон юм шүү дээ. Тэгэхээр одоо энэ өрөө батан а энэ өрөө болцсон юм байна. Тэгэхээр одоо юу энэ өрөө л үлдсэн юм шүү дээ. За галзуулнаа. За хамгийн эхлээд moment of wide you get юу гайчи. Хөшгөө тогтооч шээ. Окей. Энийг бол peach pink өнгөөр бодох юм байна. Гэхдээ чинь жоохон нэг яг авторыг pink тэтимэл нэ нэрэд элемтэн гэж хэлээд би бас нэрээ бич үсээс суулцсан байна тэ тэгээ бичлэгт орох код бас тэ та нарын хордос яагаад ард яаж ардсаа цухав тэ тийм болохоор бас үсээс суулсан тэ тэгээд бас та нарын хүндэлжлээ юм л та за вайд гэнэ энэ одоо арай л том юм шиг байна вайд гэрдэн аа Яаж бас тээ та нарын хөөдөөс арзаачаад суугаад ах. Зя одоо ямарсан ханаа ихлэ бодчихдөө. Аа bright and энэ алингэр нь ч бодсон болох юм билээ. Тэгэхээр passive pink гэдгээр нь л бодчих. Жага ягаан болгочих. Аа. Гур байхад хангалттай гэж үзээд. Галзуулна. Thank you.
Оо юм биш. За бас. Ямар их бодгоч вэ за. За одоо book case call. За хэвчлэн юм уу та байрлал тэглэе да book case. A few moments later. Teddy Bauer. Зя баса. Йоо, бид нар бүр ямар их ажил хийвэ гайс. За одоо бид нар таарлаа. Бид нар заа ингэдэ үүднээс орж ирээд ийм болсон байна. Дотор хугаас өнгийн хоёр өнгөөр бодцсан. За энд ингэдэ нэг ийм нэг танхим бичээл ордог өрөө байна. Энд ингэдэ хүүхдүүдийн тоглолт. За энд ингэ эрэгтэй хүүхдүүд тоглолт өрөө заа ёо. За ийш ингэ галзуух юм бол хүүхдүүдийн хоолыг хийн. Энд болохоор одоо ингэдэ миний өрөө, захидлын өрөө. Охо, миний өрөө те. За тийм байна. За тэгээд одоо энэ шинэс гараад ингээ октод өрөө энэ бол октод өрөө бол амар гоё ягаар гэж байна. За тэгээд ийшээ бол 0 тэгээд 0 та. Гүгүүд октод шууд 1-0 руу гоцсон. Хамаагүй. Зак нэг ийм байшин болсон байна. Зак энэ даалгараа хүлээл гэж өгчөхөй. Ингээд өнөөдрийн 2 дахь даалгавар бүр өнөөдрийн 2 даалгавар нэлээд урт 2 даалгавар байла. Зак тэгээд өнөөдрийн хамчлиг юу нэ өндөрлөхгүй бол зак клип нэг яч. Би сонгорч юм лээ. За өнөөдрийн хамчлаг өндөрлөхгүй бол цаг бол дэлгэж гисэн байна. За яг одоо надад байгаа миний бичигдсэн бичлэг бол надад 2 цаг имчлэг бичигдсэн байна. Та нарт аль болох 30-40 минутын имчлэг болох гэж хүрэх гэжээн. Тэгээд хитрхэн урд бичлэг бичих гэнгээд нэг тийм муухай нэг цаг имчлэг болчоор та нарт амар сонирхолгүй амар уртуулчин. Тэгмээс богино бөгөөд сонирхолтой бичлэг гаргах гэж хичээдэг байгаа. Тэг өнөөдрийн бичлэг энэ төрөд өндөрлөе. Ямар ч хаос стил авч чадсангүй. Тэг дараагийн имчлэг дээр заавал хаос авах. Тэг дараагийн имчлэг дээр амлах юм нь би нэг удаахгүй оруулна. А дараагийн имчлэг ер нь нэг 2-3 хоног дотор багтаагаад оруулахыг хичээн. Тэг яг одоо юм байдлаар би ямар хичээл тэг сургууль ажил гэж жоохон зам уутай байна. Яг одоо манай энд шөнийн 3 цаг 30 минут болж байна. Тэгээд би даалгараа хичээлээ тараад даалгараа хийж дуусчаад тэгээд рекорд хийгээд одоо унтах гэж байна. Тэгээд өглөө одоо энд 3 болж байна. Тэгээд өглөө 4 болж байна. Одоо өглөө 8-аас хичээлтэй болохоор унтахгүй болохгүй. Тэгээд ямар ч гэсэн маргааш хичээлийнхаа цацалгаа хичээлээ тараад ажилдаа явахаас өмнө хооронд эдит хийгээд тэгээд ер нь оруулнаа. Цаг ер нь тийм байгаа шүү. Тэгээд тэгээд та нараас анзаарсан байж болоод би жоохон нойрмг байгаад нойр гүрээд байна. Тэгээд ямар ч гэсэн бичлэгээ ямар ч гэсэн сонирхолтой байсан гэж найдаж байна. Тэгээ өнөөдөр юм шиг тамтай байсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Тэгээд өнөөдөр юм шиг таалагдсан бол лайк төчиг дараарай. Докюмент зэгт бас өнөөдөр сэтгэлээ хуваалцараа. Тэгээд өнөөдөр бас сэтгэл сонирхол сонирхол юм хийлээ. Зак тэгээд биднэрт хаусны 2 сонголт байна. За нэг нь болоод 150 мянган энэ хаус. За нөгөөд нь болоод 185 мянган энэ хаус юм хоёр. Хаусны элийн ахгүй гэж сонголт байна. Тэгээд докюмент зэгт үлдээгээрэй. Нэг тиймгүй байна да. Тэгээд дараа дараачихаа сонирхолтой бичлэг уулзцай. Тэр баяртай. Жийлээ. Subscribe болон Instagram дээр follow хийхээ бити мартаарай. Энэ миний дараагийн бичлэгүүдийг одоо орхоос өмнө spoil маягаар ямар бичлэг edit хийх чагаа, ямар бичлэг дээр ажиллаж байгааг мэдэх хэрэгсэн бол Instagram дээр дахаа бити мартаарай. За, peace out. Жийлээ.